Мэндийн төргийн үзэгчдээ та бүхэнд өвснөөс мэдээллийн хөтөлбөр 20 цагийн тоо мэдээллийн хөтөлбөрөөр хүрэх гэж байна. Тэгэхээр та бүхэнд өнгөрчвөө 7 хоног бэлтгэсэн мэдээ сурчлагаасаа тоомлон хүрэхээр студид сэтгүүлч редактор Нандин Цэцэг, Гамба, Дарын Тунгалаг нар ажиллаж байна. Тэгэхээр бидний эхний мэдээ бол хүүхэд харах үйлчлэгийн тухай хууль байгаа. Энэ хууль бол 2015 оны 7 сарын 2-нд давслын хурлаар батлагдсан хууль аа. Тэгэхээр энэ хуулийг хизээнээс эхлэн мөрдөж эхлэх вэ? Ямар ямар зохицуулалт хийгдсэн бэ гэдгийг талаар сэтгүүлж гамбат өмөрчтэй өнгөрсөн даваа гарагт мэдээ бэлтгэсэн байсан шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр хуулийн талаар мэдээллийг хүрэхгүй юу? За тэгэхээр хүүхэд харах үйлчлэгийн тухай хууль маань эх оны 1-р сарын 1-ээс эхлэн орон даяар хэрэгжиж эхлэхээр болоод байгаа. Тэгэхээр хуультай холбоотой одоо дагаж гарах стандарт журмууд бол одоо боловсруулагдаад одоо батлагдах шатандаа бол явж байгаа гэсэн юм мэдээллийг бол аль нэг үнэслэх хүчээсэн. За тэгэхээр Монгол улс даяар бол орон даяар тийм ээ улсын хэмжээнд за нийт одоо сургуулийн өмнөх боловсралт одоо хамрагдаж байгаа хүүхдийн доо 83475 хүүхд бай тийм ээ. За сургуулийн өмнөх одоо боловсралт хамрагдахгүй байгаа 24300 орчим юм хүүхэд байт юм байна. Тэгэхээр энэхүү хууль нь бол одоо сургуулийн өмнөх боловсралт одоо хамрагдахгүй байгаа энэ хүүхдүүдийг одоо хамрагдуулах тийм ээ. Ийм зорилготойгоор бол батлагдсан гарсан хууль байгаа маа. Манай аймгийн хэмжээнд сургуулийн өмнөх боловсралт одоо хамрагдсан хүүхэд байна. Хамрагдаагүй. За тэгэхээр манай аймгийн хувьд бол сургуулийн өмнөх боловсралт одоо хамрагдсан 6588 хүүхэд байгаа. За амин хамрагдаж чадаг бол 2800 орчим одоо хүүхдүүд байгаа. Тэгэхээр энэхүү одоо хүүхдүүдийг хамруулахаар одоо хүүхд гэр бүл хөгжлийн хилцэн одоо хүүхд хамгаалаад одоо хариуцсан хэрэгжилтэн болоод одоо судалгааныхаа ажиллагаа хийгээд одоо явж байгаа гэсэн ийм мэдээлэл бол бидэнд өгсөн байгаа. За тэгэхээр энэхүү хуультай бол ялангуяа одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг бол илүү одоо хамруулах юм давуу эрхтэйгээр бол хууль нь бол тусгаж өгсөн байдаг юм байна. Тэгэхээр энэхүү хуулийн одоо дагалтдах журам стандартууд одоо батлагдаад гараад ирснийхин дараагаар бол илүү одоо ойлгомжтой мэдээллийг одоо иргэдэд одоо өгөх боломжтой гэдгийг бол аль нэг нь одоо хэлжсэн юм аа. За тэгэхээр энэ бол бас үнэхээр таатай мэдээлэл байна. Тэгэхээр 2800 орчим хүүхдээс сургуулийн өмнөх боловсралт хамрагдаж чадахгүй байна гэдэг бол үнэхээр харамсалтай тоо. Өнөөдөр цэцэрлэгийн барилга манад ямар хэрэгтэй байгаа вэ? Цэцэрлэгүүд нь одоо хүртэл бас хүүхд нь хүчрэхгүй одоо дүүрсэн юм байдалтай байж байгаа. Энэ хүүхдүүд ялангуяа тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд энэ цэцэрлэгт энэ сургуулийн өмнөх боловсралт хамрагдаж төлөвшөх хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгэхээр маш сайхан мэдээ дуулгасан гамттай баярлалаа. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг та бүхэнд хүргээд иргэд студид болцъё. Тэгээд ерөнхийдөө хүүхд харах үйлчлэгийн маань яг сургуулийн өмнөх боловсрал шиг хоолны нэг хүүхдэд одоо сард ногд хоолны зардал, бусад нормативийн зардал гэх мэтлэн одоо зардлуудтай байгаа. Тэгээд яг нэг багш гэхээр бол 15-аас доошгүй хүүхдийг харах тийм одоо зохицуулт маань энэ хуулийн дээр зохицуулагдчих өгсөн юм байна. Хүүхд хамгааллын хариу үйлчлэгээ үзүүлэх тийм ээ. За мөн хүүхд харах үйлчлэгээний стандарт мэн гарна. За стандарттай холбогдуулаад тавьчих шаардлагууд гарна. За тэгэхээр гамааттай баярлалаа. Дараагийн мэдээллийг та бүхэнд хүргэе. Тэгэхээр даваа гаргаж эхлэн орон даяар бас төвийн хөвлөл мэдээллийн хэрэгслүүдээр за энэ өвөл бол хүүтэн болох нэ үйлчлэл бол хүндэрч магадгүй нэ гэсэн ийм мэдээллийг онцгой байдлыг хэлтэс ойлоод ер нь холбогдох байгууллагуудаас өгч байна л да. Ялангуяа баруун аймагуудад зах одоо завхан аймагуудад үйлчлэл бол хүндэрч байна гэсэн мэдээллийг өгч байгаа. За үүнтэй холбоод Урхсан аймгийн нэр бас орсон учраас бид орон нутгад байдал ямар байгаа вэ гэдэг мэдээллийг бас би бэлтгэн хүргэлээ. Тэгэхээр энэ үед бол Урхсан аймгийн хүндэрч байгаа сум гэх юм бол за Улаангоон, Баруун Туруун, за Үлгийн Өмнө говь, Түргэн ховд гэсэн сумдууд бол цасны зузаан 10-15 см-ийн цасан бүрхүүл тогтсон. За мөн хонгор газартаа гэдэг юм одоо газартаа 20-30 см цас яг одоо энэ 11 сар одоо дөнгөж эхэлж байгаа тийм одоо төсөлтөд орж байгаа энэ үед ийм байдалтай байж байгаа. Өмнөх жилүүдээс харьцуулах за ялангуяа 3 жилдээ харьцуулахад бол энэ жил үнэхээр эрт хөвтөрч байна гэдэг бас албаных нь хэлж байгаа. Тэгэхээр энэ үйл бол үнэхээр ийм хатуу болох юм бол онцгой байдлын хилтэс болоод одоо за холбогдох байгууллагууд ямар бэлтгэл ажлыг хангасан бэ? Яаж ажиллаж байгаа вэ гэдэгтэр бас өнгөрсөн 7 хоног мэдээлэл авлаа. Тэгэхээр онцгой байдлын албаны үйлдэл болцсоггүй эрсдэл бол бэлэн ажиллаж байгаа. Машин техник бол бэлэн байгаа. За бас мөн замгүй үүнтэй холбоотойгоор тий томоохон замгүй хаагдах ийм болцсоггүй эрсдлүүд байна. Бацаа мөн одоо яг зууд болох магадaltaй газарт байгаа малчдыг бас
яралтай шуурхаа одоо төвсөлмж үзүүлэх энэ байдлыг бид бол хангаж ажиллаж байна гэсэн мэдээлэл өгсөн байгаа. Өргөжлөлөн бид бас суцаагүй орчны шинжилгээний халднаас мэдээлэл авлаа. Энэгээр бол энэ сартаа бол энэ сарыг дуустал бол цаг агарын байдал ерөнхийдөө дулаарах ч гэдэм нь одоо энэ яг энэ янзаараа өргөжлөх цааштай бас сасан шуурх шуурх ийм байдалтай байгаа. Ер нь бол дулаарах төлөвгүй байгаа гэсэн мэдээллийг өглөө. Тэгэхээр би та бид бол өвчлөлийн бэлтгэл байдлыг сайтар хангаж бас анхааралтай байхыг альсныхан сануулж ирсэн юм а. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг хамтдаа хүлээн авч үзье. Одоо засаг орсноор малчтын одоо мал одоо яах юм бэлчээрлүүлэх талбай байхгүй. За мал нөөрөө тээдэггүй учраас ингээд нилээд одоо хүндэрч байгаа. За энэ дээр бид нэг онцгой ерөнхий газар болон улсын нөөцийн газар руу хандаад за ер нь бол 100 тонн тэжээл татаж авч байршуулах ажлыг зохион байгуулж байгаа. За цаашдаа ч гэсэн одоо энэ цас ихээр орох, за шуурах юм төлөвтэй байгаа учраас зам даваа хаагдах. За өшөө одоо малчтын байгаа газартаа хүндэрч болчихгүй юм нөхцөл үүсч болчихгүй байгаа. Энд бол манайхны одоо машин техник бэлэн байж байгаа. За тухайн үед бол мэдээж одоо манай алуунаас техник хэрэгсэл хүмүүстэй ажиллаж ажиллана. Цаашдаа одоо орон нутгийн хэмжээнд нөөцтэй хэл их нээж зохион байгуулах. За өшөө одоо хүндэрсэн нөхцөл бол одоо аймаг орон нутгийн нөөцийн ойлгомжтой нөөцийг гаргаж малчтад төрөх хин ажлыг зохион байгуулахад одоо анхаарлаа шилжүүлж байгаа. 11 сар гарангууд хөөтөрч ихэлсэн цаг агаарын байдал цаашдаа сайжрах төлөвгүй байна. Цаг уурчдын хэлж байгаагаар энэ сар дуустал ихэнх нутгаар цастай хүйтэн байна гэсэн мэдээлэл өглөө. За яг өнөөдрийн байдлаар бол хамгийн их цастай газар бол Улаангом, Баруун Турун, Өмнөгов, Өндөрхангай, Давсад, Төргөн сүмүүдийн нутгаар нэг 10-аас 20 см-ийн зузаан цастай. А бусад нутгуудаар бол нэг 3-аас 9 см-ийн зузаан цасан бүрхүүл тогтсон байгаа. За ялангуяа энэ баруун талынхаа нутг уу ховд, Бөхмөрөн, Өмнөгов, Үлгий завхны талд бол нэлээд одоо ер нь цасгүй байдаг газруудтай ер нь тэгээд өнөө жил бол нэдэст ахиухан цас орсон. Энэ талдаа бол цасны орсныхаа улмаас бас нэлээд хөвтөрсөн. Цаашд бол одоо бас баг зэргийн цас орж цасны зузаан бас нэмэгдэх юм төлөвтэй байна. Ер нь 11 сарын мэдээгээр бол энэ баруун талынхаа нутгуудаар энэ олон жилийнхаа дундч яс жоохон эрт хөвтөрч цас орж бэлчээр жоохон одоо хөмсдөх шинжтэй байна. Одоо уг нь бол энэ цасгүй цас их багтаа байд өвлждэг юм сумуудад эрт цас ороод энэ жоохон бэлчээр хөндрөх юм төлөвтэй болцсон байна. За тэгэхээр бас эрт хүүтэрсэнтэй холбоотойгоор томоо төс төвчний дэгдэлт бас энэ жил бас харцангуй эрт эхэлж байна гэсэн мэдээллийг бас нэгмар гарагт бэлтгэлээ. Тэгэхээр нэгцэн эмнэлгийн хүүхдийн тасагт бол 15 хүүхэд эмчлүүлж байгаа. Энэ бол маш хангалтгүй тоо. Яагаад ингэж хүүхдүүд цөөхөн өвчлөл их байхад хүүхдүүд ингэж цөөхөн хэвтэж эмчлүүлж байна гэдгийг бас сургуулжлаа л да. Гэтэл нэгцэн эмнэлгийн эмнэх хэрэгцээ тасарсан учраас хүүхдүүдийг үзээд одоо шаардлагатай хүүхдүүдд энэ тариг нь өөрсдөө гаднаас аваад танах бичээрээ. Яагаад гэвэл энэ тариа байхгүй учраас битэнд бол боломжгүй юм а гэдэг хариулт өгөө. 3 өдөр эмчилгээ чи 3 өдрийн дараа ирж үзүүлэрэй гэсэн ийм байдлаар явж байгаа. Энд бол эцэгчүүд маш бухимдалтай хандж ирсэн. Ялангуяа цэцэрлэг сургуулиар бол томоо төс төвчин за гид суулгахын янз бүр одоо дэгдэлт их байсан. За тэгээд яг газар дээр нэгцэн эмчилгээний өн дээр одоо нэгцэн эмчилгээ хөвтж байгаа хүүхдүүд бол 103 амбулатор үзүүлж байгаа хүүхдүүдийн төвцөл байдал ямар байгаа вэ гэхэд амбулатор дээр үзүүлж байгаа хүүхдүүд бол өдөрт бол одоо 40 бараг хурж үзүүлж байгаа. Энэ бол их тоо тийм ээ. А хөвтж эмчилж байгаа хүүхдийн хажууд бол цөөхөн байгаа. За тэгэхээр энэ хүүхдүүдийн ихэнх нь одоо 70% нь бол хүндэрсэн байдалтай. Одоо томоо төс төвчнөр ингээ халдварсан байдалтай ирж байгаа. Тэгэхээр эмчнэрийн зөвлөж байгаагаар юу гэж байгаа юм бэ гэхэд хүүхдийг бол дөнгөж одоо ханиа том нь шинж илэрч эхлэмгэлцэл одоо мэрэгжлийн байгууллага буюу өрхийн эмчлэгчтэй хандж болоо мэрэгжлийн тусламж авах ёстой. Гэтэл манай тэтгэгчүүд яадаг вэ гэхээр хүндрүүлчдэг за одоо эсвэл дуур мэдэн антибиотик өчөөд өгчдөг тий. Гизээ хань одоо хүндэрснийхэн дараа эмчтэр одоо авчирдаг ийм байдал ажиглагдчихж байгаа. Нөгөөдөөр нэгцэн эмчлэгт бас шүүмжлэлтэй хандмаар юм энд харагдаж байна. Яагаад гэвэл тухайн эмнэлгийн одоо оны төсөв, эмийн төсөв те за гаднаас ийм иргэнээр ахуулах ахуулахгүй байх нь тухайн эмнэлгийн менежменттэй цэвэр холбоотой асуудал байх ёстой. А гэтэл энэ манад бол нэг хэдийн ингээ баг хэмжээний мөнгө ирж байгаа ч гэсэндээ хүүхдийн тасагт бол сардаа ерөөсө 3 сая төгрөгийн хуваарлал хийддэг гэж байгаа. Энэ 3 сая төгрөгөөр бид хүүхдүүдийнхээ одоо энэ өвчнийг
нэрэдүү асан хүүхдүүдэд яаж эмчлэх вэ гэдэг бол үнэхээр бүрхүүг харагдж байгаа юм да. Ийм учраас жилийн жилд бид одоо яг одоо ийм эрт томоо илэрч байгаа үед цаашдаа хүндэрч байх юм бол өмнөх жилүүд ч гэсэн бид нэр одоо мэдчихэж байгаа шүү дээ. Жижиг одоо метр квадрат шаардлага ангахгүй метр квадрат өрөөнд 5-6 гаар нь хөвтүүлээд дэмжлүүлээ тий 70-80-аар нь аваад ингээд ачаалал зохиомжтой ачааллыг үүсгэхэд явж исэн. Гэтэл одоо энэ байдал ингээд хүндрээд таамжруулах явах юм бол бид одоо яах вэ? Энэ өмнөх гашуун сургамжаасаа яагаад одоо суралцахгүй байна гэдэг ийм асуудлуудыг бас иргэд ярьж байгаа л да. Тэгэхээр эмийн асуудлыг бол ерөөсөө л төсөө хүн хүрэлцэхгүй байна. Ерөөсөө дээрээс ингэсэн гэж нэгнээ зүвтгөх биш. Яг энэ шаардлагатайгаа хүмүүсийг яагаад бол энэ хүмүүс удгараад яваад бол дахиад эцэст нь хэдэн сарын дараа 2-3 сар дахиад очино. Энэ хүмүүсийн бол өвчний юу бол ужиг арилахгүй байгаа. Тэгэхээр энэ талаар бас бид бол холбогдох байгууллага хүмүүстэй уулзаж одоо авлаа нэгдүгээрт эцэг эхчүүд та бүхэн одоо дураараа антибиотик хэрэглүүлэхгүй юм байна. За дөнгөж илэрч эхлэх нь мэрэгжлийн эмчд хандах ёстой. За хоёрдугаарт одоо энэ эмийн тасалдалтаа бас зохицуулж энэ хүмүүсийн эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй гэдэг энэ зүйлийг бол эцэг эхчүүд хэлж ирсэн юм а. Тэгэхээр энэ яриаг одоо бас хамтдаа хүлээн авч үзье. А сүүлийн үед бол томоо тест өвчин нь бол ер нь ихсэн байгаа. А эцэг эхчүүдийн хувьд болохоор ер нь жоохон хүүхдээ хүндрүүлсэн байдал авчирдаг. Өрхийн шимчрээ үзүүлээгүй ч юм уу. Нилээд уужгирсан, халуурсан тийм хүүхдүүд ирдэг. Хүүтэрсэнтэй холбоотой амьсгалын замын алдураар өвдөх нь илүү их байна. Одоо ерөнхийдөө амьсгалын замын алдар гэдэг чинь вирусын алдар байгаа учраас вирусын алдрыг дөнгөж эхлэнгүүт нь өөрийнхөө дур мэдээж халуурлаа л гэж шууд антибиотик хэрэглэдэг болооч. А ер нь бол манад ирж байгаа эмчилгээгээр ингэлгээр ингээд ирж байгаа хүмүүсийг бүгд л гэрээр антибиотик хэрэгэлсэн хүмүүс ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг вирусын алдар үед бол уг нь бол антибиотик бол заалтгүй. Тэгээ халуурсан ч гэсэн ерөнхийдөө яг эмчтэй хандаад эмчийнхээ зааврын дагуу юм тариа хэрэглэвэл илүү үр дүнтэй. Төсөө манад 12 сард хуваагддаг байхгүй юу? Тэгээд одоо 11 сард ялангуяа өвлийн нөхцөл талхаа нөх ханиад тунууд их тохиолдолд нөгөө нэг 11 сард тавигдсан төсөө маань хүрлцэхгүй болчтдаг. Яг саяхан одоо манай 11 сарын 20 хүртэл бол юм тэр бол хангалттай байсан. Тэгээд яг 12 сард болохоор ахад нийлүүлэгтэд эхэлнэ. Тэгэхээр нэг энэ хоорондын нэг 10 хоногт тийм нэг тасалдал үүсэж байгаа. Айл болох нөгөө нэг улирлын чанартай өвлийн улиралд болохоор төсөө арай илүү тавих тийм антибиотик одоо тэр ханиад томоод вирус эсрэг эмчилгээг болохоо илүү тавих төсөө юм бол илүү тавигддаг л да. Тэгээд нэг өвчл их аа тохиолдолд тэр төсөө бол үнэхээр хангалтгүй. За баярлалаа үзэгчтэй. Та бүхэн дараагийн мэдээллийг хүргэе. Тэгэхээр 25-26 буюу Хагав Пүрэв гарагтаас аймгийн ээлжид 10 дугаар хуралдаан болж өнгөрлөө. Тэгэхээр хуралдаанаар бас аймгийн нийгмийн эдийн засгийн 2016 оны байдал, за засаг даргаын мөрийн үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн биелэлт, за газрын шинтгэл, за Ус аймгийн 2016 оны газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөө болно. За төсөв 2015-ны төсөв, за зарим зүйлсийг бас багтаан авч хэлэлцэж бас батлсан юм а. Тэгэхээр бид энэ мэдээллийг бас та бүхэн 2 өдрийн турш одоо шууд дамжуулсан байгаа. За мөн бид бас тусгаалн мэдээлэл бэлтгэсэн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр 2016 оны газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөний талаар бас бид мэдээлэл бэлтгэн хүрэх болон тэгээ илүү дэлгэрэнгүй мэдээлэл. За эндээс гадна газрын шинтглэлийн бодлого Ус аймагт хэрэгжиж анхудаа хэрэгжиж байгаа. Энэ бол ямар давуу талууд үүсэх үед талаар бас бид бас нэвтрүүлэг бол бэлтгэж хүргэсэн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дэр бас нэг яригдсан асуудал нь бол багийг шинээр байгуулъя, зарим багийг татан буулгая гэсэн асуудал яригдлаа л да. Тэгэхээр 12 дугаар баг шинээр үүсгэр болчлаа, тийм ээ. 12 дугаар багийг шинээр байгуулах иргэдийн төлөөштэй хурлын тогтоол гарсан. Энэ нь бол баг сум хоорондын шилжилт буюу тодорхой харьяалалгүй өөр хэрэгтийг одоо нэгцэн нэг харьяалалтаа тодорхой хаягтаа нэр устай болгох гэсэн одоо гол зорилго. Түүнээс гадна тухайн өрхүүдэд төрөө үйлчилгээд хүртэмжтэй түргэн шуурхаа хүргэх одоо гол зорилго нь энэ одоо оршиж байгаа. Тухайн өрхөд одоо 180 хоногоос дээш амьдрсан иргэн тухайн одоо өрхтөө тухайн багта заавал бүрцгүүлсэн нийгмийн тийм харамцлага бас ухамсарлах хэрэгтэй юм а гэсэн асуудал бас энэ дэвшигдчихсэн. Ер нь зарим баг гэхэд нэлээ олон өрх айлтай байхад зарим баг маань тэнцвэргүй бас баг ч юм уу, тийм ээ. Ийм тэнцвэргүй харьцаанаас асуудаж энэ хүү ажлыг зохион байгуулахаар ер нь 12 дугаар багийг шинээр үүсгэн байгуулах юм байна гэдэг асуудал дэвшигдсэн байна. Баг татан буугдахгүй юм байна, тийм ээ. Баг бол татан буугдахгүй. Яг тухайн татан буугдсан баг гэж ярих юм бол жишээлбэл тариалан сумын тойл баг байна л да. Нийтдээ 56 өрхтөө
56 өрхтөө яг тол багтаа бүртгүүлдэг хэрнээ яг газар дээр амьдарч байгаа бол 8 өрх айл байт юм байна. Бусад нь ер нь ямар нэгэн тодорхой шалтгаанаар Улаангом сумд харьяалалтай тийм баг бол жишээ юм байгаа. Ийм тохиолдолд тариалангийн тол багийг татан болгож зэргэлдэг хар тархуутай баг руу шилжүүлж тухайн улсуудыг өрхийг харьяатай болгох. Улаангом сумд байгаа одоо хөдөөнөөс шилжиж ирсэн дэр багуудыг маань тухайн багт харилцаа болох тийм асуудал үүссэн байгаа. Ер нь энэ ажил 2013 оноос эхэлж явагдсан. 2013 онд 538 өрх байсан бол одоо энэ ажлыг одоо зохион байгуулсаар одоо 2015 онд ер нь 79 өрхийг ер нь зэрцэлж харилцаа болгосон. 2077 эрэг 1378 болгож одоо ажлын хэсэг гарч энэ хөө шилжилт хөдөлгөөнийг зохицуулж бүртгэж одоо харьяалалтай болгосон байна гэсэн ийм тоо баримт бас гарч байгаа. Ер нь ингээд ажиллаад байхад жишээлбэл Наран бүлэгт амьдардаг өрх айл байлаа гэхэд Наран бүлэгт амьдардаг өрх айл маань 7-р багт амьдардаг байх жишээтэй. 7-р багт амьдардаг байсан өрх айл маань 10-р баг ч юм уу тэр үлээсний хэмээнд доор тэр хөндлөнгийн багт хариулдаг. Ийм замраагүй юм бүртгэлтэй байсан. Энэ ажлыг л өрн хідэ зэгцэлж одоо янзлахаар ингээд шинэ баг үүсэж байгаа. Шинэ баг 12 дугаар багт ер нь магнат хэрэгд орчмын өрх мөн гашуун ороолын айлуудыг ер нь нэгтгэхэд 12 дугаар баг гэсэн шинэ багийг үүсгэж байгаа юм байна. 3 дугаар багийн хувьд өрхийн тоо бусад багуудаа бодвол өндөр байгаа болохоор одоо 3 дугаар багийн зарим өрх айлуудыг жишээлбэл одоо дулаан эс замд орчмын айл өрх, усны аж ахуйн орчмын айл, гайлын байрны айлуудыг бол 9 дугаар баг руу шилжүүлж бүртгсэн байгаа. Мөн 9 дугаар багт байгаа хөдөөний чиглэлийн 69 өрхийг 8 дугаар багт, мөн наадмын талбай, борт толгоос дээш айл өрхүүдийг 2 дугаар багт тус тус тамааруулж одоо бүртгэлтэй болгож төрөө үйлчлэгээ түргэн шуурхаа одоо хүртэх боломжийг бас нээж өгч байгаа юм аа. За тэгэхээр бас 2016 оны төсөв батлагдсан байгаа. Тэгэхээр манай 2016 оны төсвийн орлого бол нийтдээ 5 тэрбум одоо 633 сая орчим төгрөг. За мөн эндээс бол усын төсвийн санхүүгийн дэмжлэгийг 11 тэрбум 596 сая төгрөг, орон нутгийн хөгжлийн санг бол 3 тэрбум 893 сая төгрөг, замын санг бол 225 сая, тусгай зорилтын шилжүүлгийг 37 тэрбум за 170 сая төгрөг, за аймгийн төсвийн зарлалыг бол 58 тэрбум 809 сая төгрөгөөр тус тус батллаа. Тэгэхээр аймгийн эдийн засаг нийгмийг 2016 онд хөгжүүлэх зорилтод тусан Улаангом цэцэрлэг барих гэсэн заалтыг бол өсгөр багт барина гэсэн ийм шийдвэрийг бол тодруулан баталсан байгаа маа. Тэгэхээр эндээс бас дэлгэрэнгүй одоо эрүүл мэндийн боловсролд ямар ямар юу гарах вэ гэдэг нь бас бид бас өнгөрсөн 7 хоногт мэдээлсэн. Тэгэхээр цаашдаа бас яригдах одоо сэдэн балын 100 жилийн тэмдэглэхэр боллоо. Энэ үнийг бас гавьяг үнэлж бол Монгол хэсэ бол цагаатглаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энийг бас тэмдэглэх үйл ажиллагаа байна. За төрчлэн одоо гудамж төслийн үйл ажиллагааг одоо хүлээж авах усаас одоо ерөнхий сайдулан алтан хувийг одоо сайд асан, тийм ээ. Усыг хурлын дарга энтер гэсэн төлөөлөл бол манай аймагт ирэх юм билээ. За энэ хурлын үеч гэсэн засаг дарга бас хилж байна лээ. Энэ бол зам бол манад бол чанар стандартын дагуу хийгдсэн. Энд одоо 19 тэрбум орчим төгрөөр хийсэн байгаа. Тэгэхээр энийг бол хинжээд үзье. Өмнө нь бол бид одоо замаасаа ингээд ямар нэгэн байдлаар хасдаг гэсэн бол энэ бол ийм юм байхгүй гэсэн тайлбар өгчсэн. За мөн уул урхаан тухай бас нэлээд ширхэн ярьдаг өнгөрсөн тийм ээ. Тэгэхээр бид энэ сэдвүүдээр бас та бүхэн дараална. Мэдээлэл бэлтгэн хүргэх болно. Тэгэхээр энэ талаарх яриаг одоо та бүхэнд хүргэе. За аймгийн эрдэнэ хурлаар дулаан асуудал хилцэж шийдвэрлэлээ. Аймгийн засаг даргын үйлчилгээний бүрэн хөтөлбөрийн 2013-16 оны бүрэн хөтөлбөрийн биелэлт 2015 оны эдийн засгийн нийгмийн хөгжүүлэх зорилтын биелэлтийг засаг даргын ихтгэл тайлан хэлцэж засаг даргын мөрийн хөтөлбөр 85.5% 15 онд эдийн засгийн нийгмийн хөгжүүлэх зорилт нь 90.7% биелсэн байна гэж ингэж дүгнэлээ. За цаашдаа бол зорилтын биелэлтийг хангах чиглэлээр тодорхой үүргүүд өгөгдсөн байж байгаа. Ер нь бол Улаангомд одоо харьяалалгүй маш олон иргэн суршиж амьдардаг. Одоо 180 хоногаас тийш хугацаагаар энэ маань одоо төрийн үйлчлэгээ авахд бас нэлээд хүндрэлч хэрэгдэлтэй учирдаг. Яагаад гэвэл энд харьяалалгүй учраас тухайлбал одоо эрүүл мэндийн үйлчилгээ, боловсролын үйлчилгээ, за тэгэл цаашлаад газар хашаа одоо цахилгаан дулаан гих мэт одоо төрөөс үүсэлж байгаа үйлчлэгэнүүдийг авахтаа иргэд өөрснө одоо энэ хаягийн зөрчлөөс болоод хүндрэлтэй учирддаг. Ер нь бол
улаан гомд өөрөөр хэлбэл бас суурин амьдрал одоо орчин нөхцөл бас улаан гомд илүү одоо болдог бах. За бас хөөхд энэ одоо сургалт хүмүүжил гэсэн асуудлаарч бас зарим шилжиж орж ирдэг юм байна. Ер нь шилжээд орж ирж байгаа шалтгаан нөхцөлийг бол юунаас үүдэлтэй байна гэвэл үндсэндээ төв суурин газар л одоо бас амьдрах сонирхол тэгээд үндсэндээ бол өөрсдийнхөө одоо хөгжил аймаг орны бас хөгжил дэвшил дагаж ингэдэг юм болов уу гэсэн юм. Энэ бол зөвхөн тэр баримт бичгийн зөрчил арилгах чиглэлээр тэрнээс одоо их ойрын одоо 1-2 жилд тийм их хэмжээний хүн бас аймаг энэ төв рүү шилжээд ирээд байгаа асуудал биш. Өмнө нь байсан зөрчлүүд энэ юмнуудыг л зохицуулж зохион байгуулж байгаа. За 16 оны төсөв маань 15 оны суур төсөвтэйгээ харьцуулахад бас хэд хэдэн төрлийн зардлуудыг танаж багсгаснаар онцлогтой байгаа. Тэгэхээр усын төсвийн санхүүгийн дэмжлэг аймаг орон нутгийн төсвийн орлогын бүрдэлт одоо тасалдаж байгаатай холбоотуулан бид нар 2015 оны төсвийг 565 сая төгрөгөөр одоо бууруулсан байгаа. За энэ одоо суур зарлаасаа дараах хэд хэдэн зарлууд тодорхой 10-аас одоо 100% бууралттайгаар 2016 оны төсөвт батлагдсан гэж хэлж байна. За тухайлбал цалингийн зардлыг бол 10 хүртэл хувьтай тэнцэх хэмжээний дүнгээр аймгийн нийт дүнгээр байгууллагууд бууруулсан байгаа. За түүнчлэн гадаад албан томилтын зардлыг 100%, дотоод албан томилтын зардлыг 25%, урсгал зүйн зардлыг 15%, ерөнхий боловсролын сургуулийн ном сурагчийн зардлаас бусад байгууллагын одоо ном хэвлэлийн зардлыг 100%, за түүнчлэн бараа үйлчлэгийн бусад зардал, бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлчлэгийн зардал, хичээл үйлдвэрлэлийн далах хийх зардал, эд товчлох худалдан авах, хангамж бараа материалын зардал, байрны түрээсийн зардлыг 15 хүртэлх байр, сургалт семинарын зардлыг 50%, шагнал урамшууллын зардлыг 100% тус тус одоо бууруулж 2016 оны төсөвт тусгасан байна. За тэгэхээр шинчиллийн засгийн газраас бас сумдаа өөдөн татъя гэдэг ийм бодлогыг хэрэгжүүлж за 330 сумнаас эхлэн одоо орчинг одоо үйлчлэгээ аймгийн төвдөг ажилтнаас гэдэг юм уу хотод байгаа тэр үйлчлэгийг ойртуулъя одоо бүтээн байгуулалт хөө одоо энэ хөгжлийн олон ажил бүтээ хийгдлээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр үүнтэй холбоотойгоорч гэдэг юм уу за бас нийгмээсээ шалтгаалдаг шүү дээ юм уу. Шилжилт хөдөлгөөн бол манай аймагт дан ялангуяа 2 дахин буурсан гэсэн мэдээллийг бол өнгөрсөн хугацаанд өвч ирсэн лээ. Тэгэхээр энийг бас дэлгэрүүлж мэдээлэл авсан байсан. Иргэдийн тоо бол хэдээр борчмор буурсан байна. Энийг одоо бас юутай холбож тайлбарлаж байсан бэ? Энэ талаар мэдээллийг хамтдаа үлээ авъя тийм ээ. Сүүлийн 5 жилийн хугацаанд манай аймгийн хувьд шилжилт хөдөлгөөн саарсан гэсэн үзүүлэлтийг одоо Улсын бүртгэлийн хэлтэс статистикийн газраас юм мэрэгчлэнгүүд маань мэдээлж байсан. 1990-с 2005 оны хүртэл өрн манай аймгаас шилжээ авах хүн амын тоо маань харьцангуй өндөр байсан бол сүүлийн үедүүд маань саарч байна. Энэ нь бас манай аймгийн хувьд нийгэм эдийн засгийн хөгжил маань бага боловч дээшилж байна. Хүмүүсийн амьдрах тогтвортой орчин бас бүрдэж чадж байна. Залуусыг аймагт орон нутгатаа ажилуулах шинж төсөж ирсэн боловсон хүчнийг аймаг орон нутгатаа ажилуулах тал дээр тийм ээ хүмүүсийг ажилтаа болох тал дээр бас нэг бодлыг анхаарч ажил хийгдэж байгаа болохоор залуучууд маас нутаг орондоо ажиллах цаашаа амьдрах бас болцоо нөхцөл бүрдэж байгаа болохоор шилжээ явах нөхцөл бас саарч байна гэсэн үзүүлэлт бас харагдаж байгаа. 2013 онд 2122 хүн, 2014 онд 1862 хүн, 2015 онд 1546 хүн шилжээ явсан гэсэн тоо баримт байж байгаа юм тийм ээ. Тэгэхээр ер нь ингээд харахад багаагаар буурсан үзүүлэлт эндээс харагдаад байгаа юм л да. Сүүлийн жилүүдэд одоо энэ шилжээ хөдөлгөөн маань бас яг зогсож байгаагүй. Ер нь багаагаар буурчл байгаа гэсэн үзүүлэлт харагдаад байгаа юм. Тэгвэл сүүлийн жилүүдэд шилжилт хөдөлгөөн маань малчтад их яригдах болсон энэ тал дээр. Яг л энэ тал дээр л их яригдаад байна л да. Бэлчээрийн даац хэтэрсэн малын тоо толгоо нэмэгдсэнтэй холбоотойгоор одоо малчид маань Булган аймаг Хөвсгөл Сэлэн гэсэн газар руу ялангуяа манай Увсын малчид их шилжиж очиж байгаа гэсэн тоо баримт гарч байгаа. Мөн шилжиж авж байгаа шилжилт хөдөлгөөн хийж байгаа хүмүүсийн маань 90% нь амьдралынхаа боломжийг сайжруулах, өсөл болцоогоо дээшлүүлэх гэсэн энэ шаардлагыг тавьж шилжиж байгаа. Шилжиж байгаа хүмүүс маань ихэнх нь Дархан, Эрдэнэт, Улаанбаатар гэсэн үйлдвэрлэл мөн Өмнөгов
таван толгой оюу толгой бараадаж өрн шилжиж байгаа гэсэн бас дүнэлтэндээс гараад байгаа юм л да. Тэгэхээр хүмүүсийн маань шилжиж явж байгаа шалтгаан мөн л үгүй ажилтгүй хөдөл ажил хөдлөөс л болж амьдралаа дээшлүүлэх гэсэн үүднээс л шилжиж байгаа болохоор одоо манай аймгийн хэмжээнд гэсэн жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих мөн ямар томоохон одоо эрдэнэс таван толгой орд магадгүй ийм ордуудыг бий болгох тал дээр тийм ээ бас ямар нэгэн ажлыг хийж одоо бас нэг орд гарна гэж бас яриад байгаа шүү дээ тийм ээ энэ ордоо ч гэсэн магадгүй таван толгой орд шиг болгох юм бол манай аймгийнхэн маань залуучууд маань шилжилт хөдөлгөөн бас буурах хандлах та судлаачдын бас дүнэлт байдаг юм байна л дээ. Ер нь бол энэ хөгжлийг хөдөөнөөс эхлүүлэх юм бол энэ нөгөө л энэ төлөрлийг хот руу нэх одоо эхнүүдлийг зогсож төлөрлийг сааруулна гэсэн байдаг. Тийм учраас одоо хөгжлийн хамгийн ямар гарц байх вэ гэвэл өгөө хөдөөг одоо хөдөөдөл хөгжлийг эхлүүлээ. Кинтл байгаа одоо таны хэлдгээр одоо уул урхаач гэдэг юм уу? Уул урхаа түшгэлсэн сумдад бол маш их хүмүүс одоо очдог тийм тэрэгээ дагаад үйлдвэрлэл ажлын байр нэмэгддэг. Ийм байдал гараад байгаа. Тэгэхээр манад бол энэ юунууд одоо орон нутгийн төсвөө эрхийг сумдад олгосноор тийм энэ нөхцөл байдал бас үүсч эхэлж байгаа. Ягаад гэвэл тэнд ажлын байр ирж байна. Тэнд одоо нөгөө явж байгаа эргээд нөгөө боловсон хүчин буцаж ирж байгаа сумаасаа нүүх гэдэг ч юм уу ийм ойлголтоос хайрцангуй сүүлийн жилүүдэд багасч байгаа гэж өнөөс харагдаж байгаа юм л да тийм ээ. Тэгэхээр л ер нь үйлдвэрлэл үйлчлэгийг хөгжүүлэх тийм ээ. Ажлын байр мордуудаа бий болгох л голч ажиллах тавьж ажиллах хэвэл юм санаг. За тэгэхээр энэ талаар мэдээллийг бүргээд эргээд тавьцгаая. Манай аймаг зүгээр ослогдсон болохоор л тэгдэг болоод гэж хэж байгаа шүү дээ. Ер нь иргэдийн нэг бүх өмнөх нь өртөг арай жоохон илүү өндөр ордог болов уу гэхэл. Тэгэл ер нь хот мод руу явлаа гэхдээ хөөгт шуухт нь ойд моётны тэргээл яваал тиймэрхүү шалтгаанаар л явдаг байх та. Тэрнээс чинь манай аймаг мөн мөхөчрс явж байгаа биш аахгүй яарч. Хамгийн гол нь хөөгт нөхт нь ойд нь ч юм уу хаа нэгтэй ингэж явчих юм бол тэднээр л аж ихтэй явд юм шүү. Яг уу ядурлас лууд ч шилжиж байгаа шүү дээ. Амьдралын төш муудад бас олон та газар явж л одоо амьдрал гайгуулах гэж өгч байгаа шүү дээ. Ер нь тэрнээсээ шүүг нь шилжээд байх шаардлага байхгүй. Амьдрал бол гөрөхгүй гэж үздэж шүү дээ. Артмын амьдрал бол мөнгө төгрөгн байхгүй, ажил цалин байхгүй. Одоо төрөөсний мөнгөд улс төлж чадахгүй хэцүү байна. Амьдрал нь төлөөд үшний мөнгө нь байхгүй хэцүү байна. Энд хатуул байгаа шүү дээ. Уг нь бол шилжихгүй л байвал хөд агаарт устаа сайхан баймир ба шүү. За манай статистик мэдээлэлээр бол 2014 онд бол шилжиж явсан хүн 1862, шилжиж ирсэн хүн бол 1513 хүн бол шилжиж ирсэн байна. За 13 оноос бол 13 онд бол 2122 хүн явж ирсэн. 569 хүн бол ирж ирсэн. Тэгээ ерөнхийдөө бол шилжиж хөдөлгөн бол саарах одоо хандлагатай байгаа. За тэгээ шилжиж явж байгаа хүмүүс маань ямар шалтгаанаар явж байгаа юм бэ гэхэлэр малын бэлчээрийн даац байхгүй одоо малын бэлчээрийн хомсдолтойгоос шалтгаалаад одоо булган сэлэнг эрдэнт орхон гэсэн аймаг хотчлолтой тийм одоо малн цөөхөн тийм аймагуд руу шилжих хандлага бол нэмэгдэж байгаа. Тэгээ мөн зах зээлд ойртох шалтгаанаар бол Улаанбаатар руу одоо ихэнх иргэд маань бол шилжиж байна. Шилжиж явсан хүмүүс маань бол 2013 оноос 14 онд бол 12.2 хувиар бол буурс үзүүлэлттэй байна. За шилжиж ирж байгаа хүмүүс маань бол 13 оноос өнгөрсөн оноос бол 9.8 хувиар бол буурс үзүүлэлттэйгээр ерөнхийдөө шилжиж хөдөлгөөн одоо саарах хандлах нь илүү давмгаалсан байна. За тэгэхээр үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэн бас дараагийн мэдээллийг өргөе. Тэгэхээр өнгөрсөн 7 оноос хойш цогцлбор 2 дугаар сургуулийн дотор байранд амьдарч байгаа хүмүүстээс гидсэн өдөг шинж тэмдэг илэрч ямар нэгэн хордлогонд хүрсэн байдалтай эмнэлэг төвтэй эмчилж байна гэсэн мэдээлэл бас гарлаа тийм ээ. Тэгэхээр энэ мэдээллийг бас Түлж Ганбат сурвалжсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсд бас яг юунаас болоод хордчихвоо, хичнээн орчин бүхэд хордчихв, ямар анхаарал одоо хариулт холбогдох хүмүүс нь авсан бэ? Яг шуурхаа байж чадсан уу? Энд дээр ямар мэдээлэл өгч ийнэ? За тэгэхээр 2 дугаар сургуулийн дотор байрны хүүхдүүд хордсон гэх мэдээллийн дагуу бол одоо мэрэгжлийн хяналтын газрын хариулах хариуцсан мэрэгчлэнээс бол бид очиж тодруулсан байгаа. Тэгэхээр энэ хүүхдүүд яг юунаас болоод яагаад хордчихоо гэдэг асуудал бол өргөн гарч байгаа. За энэ нь болохоор одоо яг хүүхдүүдийн нарийн гидснээс одоо шинжилгээ авсан байгаа. За шинжилгээний хариу яг гараагүй болохоор одоо аль биесний одоо хордлого гэдэг одоо ийм мэдээллийг одоо бид өгч чадахгүй тийм ээ хариу гарсны дараа бид нар аль биесэн мэдээлэл өгсөн байгаа. За үүний дараагаар бол бид сургуулийн захирлалтай нь очиж байгаа уулзаад одоо мэдээллийг авсан. За энэ хүүхдүүд маань 18-ны одоо орой өвдөж эхлээд
Тэгээ бид нар шуурхаа арга хэмжээ авсны үр дүнд бол хүүхдүүдтэйг одоо эмнэлэгтэй одоо ингэ хөвтөөлөд ингэ дэмжлүүлж яах гэсэн юм зүйлийг бол ярьсан байгаа. За хүүхдүүд яагаад ингэ хөвтөх болоо гэд нийт бол 17 хүүхэд бол өвдсөн байсан. За үүний бол 9 нь бол одоо эмнэлгийн одоо халдвартын тасагт одоо хөвтөний эмчилүүлж байна. За ямар учраас одоо 9 хүүхэд нь хөвтөний эмчилүүлж байгаа юм бэ гэсэн чинь 9 хүүхдээс мэн одоо нин илэрсэн байгаа. Энэ нин нь болохоор одоо бохроос үүдэлтэй замыг нь одоо уснаас одоо үүсдэг ийм өвчин юм байна л да. Тийм учраас энэ хүүхдүүдийг бол одоо хөвтөл нэмжлүүлж байна гэсэн зүйлийг бол ярьсан. За бид үүний дагуу бол доктор байрлал орж бол үцгэд за үлдсэн хүүхдүүд нь бол бас мэнараас алдартын тасраг руу шинжилгээ хөр одоо явцсан байсан. За мэн байрны багшаас бид нэр яриа авахд бол 50 орчим хүүхдүүд бол одоогийн байдлаар халуурах, бүүлж гэх юм ийцэн гүйлэх ийм шинж тэмдэг бол илэрч байна. Энийг бол бид нар одоо бас сүүлийн үед гарч байгаа ханаад юм болов гэж бас. Гэтэ яаж ханаад дээр өвчлсөн ч гэсэн ийм олноор бас зэрэг тусахгүй л ахалтай тийм ээ. Тэгэхээр энэ бол ямар нэгэн хортлогын шинжтэй байх гэж бас эмчнэр нь ярьжсэн шүү дээ тийм. Тэгэхээр халдвартын тасгийн эрхлэгч тэр эмчээс одоо бид нар тодруулахад энэ бол хоолны одоо хортлог байх магадлал их өндөртөө. Яагаад гэвэл энэ нь уснаас үүсдэг. За минь гараар дам бохир гараар одоо дамжиж гардаг учраас энэ бол хоолны хортлог байх магадлал маш өндөртөө. Бид бол одоо шинжилгээний хариу яг гараагүй байгаа учраас аль бисэр бол хортлог гэдэг зүйлийг бас хэлж чадахгүй байх гэдэг зүйлийг бол ярьжсэн л да. Альбан бас мэдлэлээр бас одоо хүнсний ногоноос одоо бас хорцсон байх магадaltaй гэж ярьжсэн. Үүнтэй холбоотойгоор бас мэрэгжлийн эхлэлтийн газар баасан гарагтаас цэцэрлэгүүдээр явж бас нөгөө хяналт шинжилгээ хийжсэн л да. Эндээс юу харагдаж байна гэхээр манад бас нөгөө хүнсний аюулгүй байдал гэж юм байдгүй. Мэрэгжлийн эхлэлтийн газар одоо нөгөө хоолны газар энэ дотор байр те энэ гоанцнуудыг яагаад ингэж хяналт шалахгүй байна вэ? Яг өнөөдрийн байдлаар гэх чинь л бас за энд нэрийг хэлээд яг манад бас үйл ажиллагаа явуулдаг борцх нь бас жом гарч ирж ах жишээтэй тийм ээ. Гэтэл тэр орчинд бол үнэхээр жомтой байна гэдэг бол бохроос жом үүсдэг. Бид ямар нэгэнд одоо яаж амьдраад байгаа юм бэ? Энийг бол мэрэгжлийн эхлэлтийн байгууллагаас хэлэх ёстой шүү дээ тийм ээ. Тэгэхээр бид энэ удаадаа бол тухайн байгууллага болоод ингээд мэрэгжлийн эхлэлтийн газартай холбоотой энийг мэдээлэл бас нууцлж байгаа. Яагаад гэвэл одоо бас дараа дараагийн газруудаараа бид ч юм уу энэ мэрэгжлийн эхлэлтийн газар санал тавиад эсвэл өөрсдөө бид гүйгээд очноо. Яагаад гэвэл иргэний төлөө бид хөл мэдээллийн байгууллага таны төлөө дуурах ёстой учраас энэ бол үнэхээр үндэсний аюулгүй байдлын хэмжээнд яригдах асуудал. Яагаад энэ 50 хүүхэд халуурч хэвтэж байгаа гэдэг нь бол зүгээр Канада гэ тайлбар өгж байгаа тэр дотор байрны багшч гэдэг юм уу. Тэр одоо юу бол үнэхээр хариуцлахгүй бас байж та тийм ээ. Тэгэхээр энэ шинжилгээ бас юунаас болоо гэдэг нь гарахын тодорхой болж мэрэгжлийн эхлэлтийн байгууллагаас ажиллаа хийх бах энэ яриаг та бүхэнд одоо хүргэе. 18-ны шүн 19-ны өглөө бол 9 хүүхдийн гидс өвдөж бөөлдсөн гэсэн жижигрүүд ийм мэдээлэл өгсөн өглөө ажилд ирэхэд за яг энэний дагуу бид нар бүхэл хоолныхаа шинжилгээнүүдийг дээжнд тавьсан хоол бусад одоо түүхий эдийн бүтээгдэхүүнийг мэрэгжлийн хяналтын албанд бид нар өөрсдөө очиж бүх мэдээллийг шинжилгээнд өгсөн байгаа. 18-ны орой өөрийнхөө машинаар би 03 даар би хүүхдүүдтэйгээ хамт очсон шүү. Нэг альбан бус мэдээллийг аваад 2011 оны 11-20-ны өдөр бол 11 цаг 30 минутын орчимд бол мэдсэний үндсэн дээр за манай байгууллагаас хүүхдээр ирэх байцаарч хүнснэр ирэх байцаарч болон эрүүл мэндийн газрын халдвар судлагчтай хамтран хэн шалгалтыг одоо хийсэн байгаа. За шижигтэй гэж үзсэн бүх төрлийн хоолны дээжийг түүхий идүүдийг за хэрэглэгдэж байгаа бусад одоо юунуудаас шинжлэх түүнүүдийг бүгдийг ин аваад эрүүл мэндийн манай мэрэгжлийн хэлтийн газрын нян судлал болон хор судлал химийн лабораторид орж шинжилүүлсэн байгаа. Судалгааг бол эрүүл мэндийн газартай хамтраад бид нар нийт 103 хүүхдэд хийгдсэн байгаа. За тэрэн дээрээс бол үндэслээд бид дүн шинжилгээ хийгээд за ямар бүтээгдэхүүнудаас одоо болж хоолны хордлого гарах нөхцөл шалтгаан болсон юм бэ гэдгийг бол ерөнхийдөө тандах судалгааныхаа үндсэн дээр бол хийгдээд явж байна. За мэдээлэлч өрөө юм бол тухайн одоо анх тухайн газар одоо дотор байранд одоо энэ тохиолдлоор дотор байранд хордлог гарлаа гэсэн юг бол анх эхлээд 103-д мэдэгдээд юу өгсөн байгаа юм мэдээлэл өгсөн юм билээ. Тэгэхээр 103-ийн эмч үзээд халдвар судлагчтай мэдэгдээд халдвар судлагч нь эрүүл мэндийн газарт мэдэгдэж за арга хэмжээ авсныхаа дараа манад одоо шаарлалтаа бол манад эрүүл мэндийн газрын мэдэгдэх ийм шат дамжлагтай байгаа. Энэ шат дамжлагыг бол нэвч дамжаагүй одоо юуныхаа хувь журмынхаа дагуу мэдээлээгүй учраас бид нэр 20-ны өдөр мэдсэн.
ам дамжсан юугаар бид нар бол мэдсэн байгаа маа. Тэгэхээр мэдээлэх урсгалууд шат чатанда бол нэгч аль биесээр мэддэгдээгүй юм том зөрчил байгаа юм. Бид дотор байрны хүүхдүүдээс энэ талаар өөрсдөөс нь тодорхойлохоор дотор байранд очсон боловч хүүхдүүд талдвартын тасрах руу шинжилгээ өгөх явсан байлаа. Харин хамт амьдардаг ганц нэг хүүхдээс ийхүү тодорхойлсон юм аа. За танай байрны хүүхдэд хэзээс эхэлж өгөх гэж хэлсэн? 3 дахь өдөр эхээс л үүдэж эхэлсэн. Эмж тандсан. Хандсан уу? Тийм. Хэдэн өдрийн дараа хандсан? 1-2 өдрийн дараа. 1-2 өдрийн дараа хандсан. Тэгэд байрныхаа эмж үзээд одоо эмнэлэг рүү явъя, энэ төрөхс тийм юм ярьсан уу? Яраг баха. Яраг байна. Тэгээд энд байлгаж яг энд өвдөж эхэлснээс хойш хэд өдрийн дараа эмнэлэг рүү авч явсан? 2 өдрийн дараа авч явсан баха. 105-д хэвтүүлж хагаад 2 өдрийн дараа авч явсан. Тий. Байрны хөвгтөд өнгөрсөн 7 өдрийн 3 дахь өдрөөс эхлээд халуурч толгойн өвдөх, тэгээд гидсэн гүйлгэх, буйлж, дотор нь мухарах тийм шинж тэмдгүүд илрээд тухай өдрөөс эхлээд манай сургуулийн захирал анхааралтай авч манай эмч өөрийн кинжэнд бас анх шатны тусламж үйлчилгээг эзэлж байгаа. Миний хувьд бол байрны хөвгтөд минь эрэл сариулаа айл бүсд нь хамаагүй. Тэр хүмүүс тодорхой хариугаа өөрөө гаргаж ирэх байх. Одоогоор 50-аад хөвгтийн гэдсэн гүйлгсэн шинжтэй. Тэгвэл манай хөвгтүүд тийм хэтэрхий их зөөртэй, хурдлагтай тэгж гэвтэрт орсон хүн байхгүй. Аа энэ бол өтгөнд эмгэх төрөгчин шигэл флексээр илэрсэн учраас ямар ч хэлсэн гэдсний халдвар төвчин үсгтэй эмгэх төрөгч илэрсэн байна. Бага учраас 9 хөвгт хэвтэж эмчилүүлж байна. Одоогоор хөвгтийн биеийн байдал сайн байна. Хүүхдийн өтгөнд илэрсэний шигэл флексээр бол ерөнхийдөө болохоор усаар тэгээ бохир гараар дамжиж ихэвчлэн усаар дамждаг халдвар төвчний тоонд ордог. Одоо нэгэн зэрэг олон хүүхдэд өвчилсэн учраас дээр хоолны хордлого гэж үзэх магадaltaа тэгтээ шинжилгээний хариун гүйцэд гараагүй. А яг манай хүүхдүүдийн энэ хэвцэн 17 хүүхдийг шинжилгээнд хамруулад, өтгөхний шинжилгээнд хамруулад 9 хүүхэд нь бол гидсний эмгэх төрөгч шигэл флексээр илэрсэн учраас халдварт тусгаарлж хөтүүлж байна. За тэгэхээр өдөгч тахтанд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Тэгэхээр манай аймаг бол зүрх судасны өвчлөөр бас нэлээд дээгүүрт явдаг ийм орн нутг байгаа. Тэгэхээр энэ зүрх судасны өвчлөл бас юунаас болоод байна вэ гэдэг энэ зөв нэг бас хүчин зүйл нь тархалт байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр тархалт өөр нь манай аймагт яг ямар хөвтэй байна, анхаарах асуудал одоо бас мэдээж байгаа бах те. Тэгэхээр эндээс яаж сэргийлэх вэ? Энэ үрэн энэ тархалттай холбоотой зүйлээс эрүүл мэндийн газраас зөвлөгөө зөвлөмж хүргүүлсэн байсан шүү дээ. Тийм ээ. Энэ талаарх мэдээллийг хүргэе. Манай аймгийн хэмжээнд илүүдэлж энэ тархалт маань газар авсан одоо асуудлын бас нэг болоод байгаа. Эрүүл мэндийн газраас өнгөрсөн 7 өнөг суудлын автомашинаас татгалзаж илүүдэлж ингээ бууруулъя. Нэг хүн өдөрт одоо 3 км уу 100,000 орчим алхалтыг явган алхъя гэсэн бас юм зөвлөмжийг бас уриалгыг бас хүргэсэн. Ер нь 2013 оны судалгаагаар аймгийн хэмжээнд 15-аас 64 насны 4 хүн тутмын нэг нь тархалттай гэсэн юм судалгаа гарсан байдаг. Мөн 2015 онд эрүүл мэндийн газраас чиргэжүүлтийн кабинетийн биеийн арилгах хэмжигч багажаар одоо 1028 иргэнийг хамруулхад 36.3% хэвийн жинтэй 63.6% тархалттай гэсэн юм судалгаа гарсан байгаа. Ер нь тархалт гэдэг нь зүрх судасны өвчнөд нөлөөлөхөс гадна хүний биеийн одоо эргэтэн тогтолцоог муутгах тулгуур эрэхтнийг гэмтээх тийм ээ тархалснаас хойш тухайн хүний одоо хөл өвдөх ч юм уу тулгуур эрэхтэн амьсгалын замын эрэхтнийг бас гэмтээх мэдрэлд нөлөөлөх мөн стресс дорох тийм ээ сэтгэл санааны хувьд энергийн түвшинд маш тийм тогтургүй болдог бас юм нууцлагдмал өвчин чимээгүй өвчин болоод байгаа нь манай аймгийн хэмжээнд тархалт маань одоо юунаас үүсэж байна вэ гэсэн бас нэг эрүүл мэндийн газрынхны ярьж байгаагаар хүмүүс маань тийм ээ хүмүүс явган алхахгүй байна. Машин ингээл ойр зуур ажил хоорондоо юу нэ ойрхон ч гэсэн ерөөсө машин суугаад очичдаг, таксинд суугаад очичдаг юм байгаад байгаа маа. Цөмөрөө ерөөсө суудлын автомашинаас татгалзаж явган алхъя гэсэн юм уриалгыг гаргаж байгаа. Тэгээ ингээ харахад жилд манай аймгийн хэмжээнд 800-аас 1000 автомашин жил тутамд одоо нэмэгдэж байгаа гэсэн судалгаа эндээс харагдаж байгаа маа. За тэгэхээр үзэгчтэй та бүхэн эрүүл мэндийн газраас гаргасан одоо автомашинаас татгалзъя гэсэн энэ уриалгад бас нэгдэж амьдралдаа одоо бас хэвшил болгороо тэгэхээр өдөр тутам 30 минутаар алхах тийм ээ зөв хооллох за 3 км алхах за энэ эрүүл зөв хооллох нь эргээд таны одоо эрүүл мэндэд одоо эрэг нөлөө үзүүлэх юм аа тэгэхээр энэ талаарх мэдээллийг хүргээд эргээд студид болцъя. За тэгэхээр
одоо хөдөлгөөний хамсдал гэдэг маань халдварт сөвчнийг үүсгдэг бас анхдаг хүчин зүйл болж явдаг. Тэгэхээр хөдөлгөөний хамсдлаас маань хамгийн түрүүнд одоо илүүдэлчин одоо тархалтыг одоо бий болгох юм аа. Тэгэхээр одоо илүүдэлчин гэдэг маань ерөнхийдөө халдварт сөвчний эрсдэл хүчин зүйл гэж явдаг. За тархалт болоод ирэхээр тухайн хүн маань халдварт сөвчнөр ингээд өвчлөл одоо бий болж байна гэж үздэг. Тэгэхээр халдварт сөвчин маань юу юм бэ гэхээр зүрх хүчний өвчин, чихрийн шийдэн одоо хавдрууд гэх мэтлэн тий. А удар тутамдаа одоо машин хэрэглэдэг байвал тэр татаас одоо салж чадахгүй байх жишээтэй. Тэгэхээр бид нар энэ зүйлээсээ бас татгалзаад чадхал юм бол бас идэвхтэй хөдөлгөөний нэг хэлбэр шүү гэдгийг бас зөвлөж байгаа. Хоёрдугаар талаар бид нар орон сууцнд байгаа иргэдэд болохороо чөлөө цагаараа бид нар юу хийж болох юм бэ гэхээр шатарт дээш доош нь одоо өсөж уруудах хөдөлгөөнийг бас хийж болно. Дор хаяж 10 минутаас хийвэл бас энэ бас идэвхтэй хөдөлгөөн болно. Тухайн хэмжээнд тэр хэмжээ бол чингээ асна гэсэн. За гэр хорооллын иргэд маань юу хийвэл боломжтой вэ гэхээр бас л бид нар бас хашаан дотороо ч гэсэн тодорхой хугацаатай тий дор хаяж 10 минут ч гэсэн алхах хэрэгтэй. Монгол Улсын Засгийн газраас 2012 онд цэцэрлэгийн хүүхдийн хоолны зарлалын дундаж нормативыг баталсан байдаг. Ингэхдээ одоо цэцэрлэгийн хүүхдэд нэг бүрийн нэг өдрийн хоолны зарлалыг 8-аас 10 цагаар ажиллах цэцэрлэгт 1650 төгрөгөөр 24 цагаар ажилладаг цэцэрлэг сувллын болон тусгай цэцэрлэгт 2400 төгрөгөөр тус тогтоосугаа гэсэн бол эрүүл мэндийн сайдын тушаалаар цэцэрлэгийн хүүхдийн хоног давбал зохих хүнсний бүтээгдэхүүн шинт бодис илчлэгийн хэмжээг бас насны бүлгээр нь тогтоосон байдаг юм байна. За тодорхойлох юм бол 1-3 настай хүүхд цэцэрлэгтээ одоо өдөрт махан бүтээгдэхүүн 110 г, за будааг урлан бүтээгдэхүүн 135 г, хүнсний ногоо бол 220 г, сүү цагаан идэг бол 400 г, жимс юмсгэн 120 г, цөцгийн тос 15 грамыг идэж байж тухайн өдөрт авах килокалориг нөхөж чадна гэж үздэм байнал та. Гэхдээ энэ сайд одоо энэ тоо бол удал сайдын үед бол багассан байдаг. Гэхдээ одоо энэс хойш дахиж амар нэгэн байдлаар шинжилгэж ирээгүй байнал та. Тэгэхээр 1-3 насны хүүхэд бол өдөрт 1200-аас 1660, за 4-6 настан бол 1600-аас 1700 килокалори шлэг авах хэрэгтэй гэж үздэг. А харин манай одоо энэ аймгийн цэцэрлэгүүдэд яг энэ килокалороо барьж нөхөж чадчих байгаа юу гэдэгтэй талаар би сурвалжлаа. Яагаад гэвэл энэ хүүхдүүдэд бол 1650 төгрөгөөр одоо юм бараа бүтээгдэхүүний өн өдрөөс өдрөрт нэмэгдсэн энэ үед одоо гурил тэр энд одоо танд сайн зурдлаа шүү тэ. Тэгэхээр эднэрийг бол ингээд авахд ямар байх вэ гэдэг тооцоо хийж үзэж байгаа. За махны үн бол 4500 та байна. 100 г 110 г одоо 10 г гэхээр 500 төгрөг болчихж байгаа нэ. Сүү одоо 140. За эндээс одоо гурил гурилан бүтээгдэхүүн бас л килограммаар ногоо ингээд бодоод явахаар бас л хангалтгүй гараад байгаа юм л да. Тэгээ килокалориг бас нөхөх аргагүй. Тэгэхээр манад бас 6-8 дугаар цэцэрлэгийн ногоо нийлүүлдэг бас нэг хандсан л та. За энэ ямар учиртай юм бэ гэхээр за ногоо болвол дэлгүүр хэрэглэнэ гэсэн энэ дэр бас 220 г-ыг хөөхөд өдөрт хэрэглэх хэрэгтэй байдаг. За Сэрэглэн Баатар гэдэг хүний хувьд бол 6-8 дугаар цэцэрлэгт ногоо нийлүүлдэг. Ингэхдээ бол сарда 240 кг ногоо нийлүүлж байгаа. Өдөрт бол нэг 10 кг гэсэн үг. 10 одоо гараад тэгэхэд одоо тухайн цэцэрлэг бол 160-200 хүртэл цэцэрлэг байхад энд бол бид ботгол за 1650 төгрөгтэй болохоор 50 төгрөгийн ногоо нийлүүлж байгаа. За нөгөө талаар хувилаад бодох юм бол 0.5 г ногооны хүүхдэд ногоодж байна гэсэн ийм хангалтгүй тоогоор байгаа. Өдөрт авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр цэцэрлэгүүдийг уулзаад яг хоол хийж байгаа байдлаар танилцгаад тухайн одоо хоолны эзэс гаргасан гэсэн боловч яг тэр хоолны эзэн дээрээ гарсан хоолыг бол яг миний одоо тэр очисон 8 дугаар цэцэрлэг бол хийгээгүй байсан, бантан ээжсэн. За энэ дэр ногоо бол маш бага байсан. Гэхдээ ахлах болжин тайлбарлаж байгаа юу гэвэл бид нар бол ногоотой хоолыг бол нэг өдөр нь 7-нд нэг удаа ингээд түлхүү хийгээд өгчтэй юм а гэж байгаа. А энэ дэр бол өдөр таах хөстэй хөвтэй нэг доо килокалор илчлэгийг бол заагаад өгсөн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол сайдын юу бол хараахан манад бас бэлгэдэхгүй байгаа юм болов уу гэсэн юм юу ажиглагдчихсан. За нөгөө төгөр бол одоо алтны хүнээс бас бид яриа авсан л да. Энэ одоо 1650 төгрөг бол ингээд хүүхдэд өнөөдөр хоол өгж байгаа килокалорийг нөхөж чадахгүй байгааг бол хүлэн зөвшөөрчээсэн. Энэ бол юм. Гэхдээ энэ бол үндсний хэмжээнд хэрэгждэг нэг удаа өнөргүй мөрдөж байгаа юм. А яагаад гэх юм бол бид өмнө нь бол бид бол 2009 оноос өмнө бол бид эцэг эхчүүд нь бас тодорхой хэмжээний хариуцлага өгөөд 41% бол төрөөс үлдснийг нь эцэг эх одоо хариуцдаг байсан тийм ээ. Тэгэхээр 2009 оны 1-р сараас эхлээд бол төр хоолны мөнгө 100% дахаруулж 50% нэмэгдчихэж ин 1650 төгрөг гэдэг бол үнэ ханш тогтсон юм аа. Тэгээ тэрнээс хойшоо бол яг энэ бараа бүтээгдэхүүн нэмэгдчихэд байхад энэ үн нэмэгдээгүй. Эндээс юу тий эндээс юу харагдаж байна вэ гэхээр бас мэрэгжлийн байгууллага судалгаа шинжилгээний ажил хийгээд энэ хоолны мөнгийг нэмэхэд эцэг эхээс эргээд одоо тодорхой хэмжээний мөнгийг
гаргуул яа гэдэг ийм судал гаргуул бол яах вэ? Ингээ өнгөл яах бол гэсэн ийм судалгаа яар одоо яригдж байгаа юм байна л да. Энэ бол хараахан шидэгдэг уу юу хувилбар. А гэтэл бид бол өнөөдөр яг хүүхдээсээ бол хоолны мөнгө харамсалтай хэцэг бол байхгүй байх гэж бодож байгаа. Тэгэхээр яг энэ 1650 төгрөг дээр тиймэд хүүхдтэй яг өдөрт яагаад гэвэл цэцэрлэгийн хүүхэд бол 80-85% нэлчлэгийг цэцэрлэгийнхээ хоолноос авч явах хэрэгтэй. Гэтэл бидний хүүхэд авч чадахгүй байна гэдэг нь эргээд нөгөө дархлаа султай өвчин оронтгой ийм хүүхдийг тэгээд дээрээсээ ирээдүйд бид ямар одоо боловсон хүчин те бэлтгэн гарах вэ гэдэг дээр бас эргэлзээтэй л харагдаж байгаа юм л да. За тэгэхээр хүүхдийн хоолн дээр бол сая ярьлаа л да тийм ээ. Тэгэхээр бүх цэцэрлэгүүд яг ийм байдалтай байна эсвэл ганцхан 8 дүгээр цэцэрлэг бас иймэрхүү байдалтай. Бусад цэцэрлэгүүдээр орж одоо хоолных нэрлэх уу тийм ээ. Чанар хүртээмжийн тал дээр одоо асууж тодруулах уу? Ер нь бол цэцэрлэгүүд маань ер нь бол хичээж байгаа нь харагдаж байна л да. Яагаад гэвэл 1650 төгрөгт одоо өнөөдөр бараг хүмүүс нэмэгдсэн байхад килокалоритой бүтээгдэхүүнийг авч хэрэглэх зөв хооллуулахыг бас хичээж байгаа нь харагдаж байна. За өнөөдөр тэгээд бас сүү хөтөлбөр бас хэрэгжлээ шүү дээ. Хүүхдэд сүү гэж сүү бол одоо сэгчрийн килокалоритой билээ сүү бүтээгдэхүүн. За нөгөө төгөр бас жимс жимсний хэрэглэл бол тарах юм байлба. Ер нь бол хэрэглэхгүй байгаа ажиглагдаж байна. За тэгэхээр энэ дэр бас нэгдүгээр цэцэрлэгийг бас бид сүулт орлоо. За тэгэхээр нэгдүгээр цэцэрлэгийн хувьд бол яг нөгөө мэрэгжлийн тооч нь өөрө килокалоруу тооцоолоод яг ингээд юугаар ажиллаж ирсэн бид нэрийг орхоод ахлах тоочийнх нь бол яг тооцож гарч 1200-аас 1700-ийн хоорондоос барьж байгаа нь харагдсан. Яг энэ дэр болохоор яг килокалоруу нарийн тооцоолоод өөртөө яг ингээд явах юм бол ахлах тоочны хувьд бол болж ил. Гэхдээ ер нь л бол хангалттай хэмжээний бол байж чадахгүй л байсан л та. Тэгэхээр энэ хууль бас цаашдаа яаж хэрэгжих юм байгаа энэ хүүхдийн мөнгийг бол зайлшгүй нэмэх шаардлага өнөөдөр одоо оос эдгээр. Энэхүү хүүхдийн хоолн дээр одоо хяналт төвд байгуулагдсан мэдээж л боловсрал соёлын газар бол мэрэгжлийн хяналт байдаг байл гэдэг тийм ээ. Тий, бас л нөгөө килокалоруу барьж гинэ үг яаж гинэ үг дээр мэрэгжлийн хяналтын байгууллагаас хяналт тавих ёстой байгаад байгаа. Тий. За тэгэхээр үзвэртэй охин дээ энэ талаар сурчлагыг одоо хүргэе. Оо, бантан хийж байна. Энэ өнөөдрийн бантанд ямар ямар төрлийн бүтээгдэхүүн орсон бэ? Гурил байна тэгэд ногоо. Луу манжин. Танах ногоо ер нь хэр хэрэгэлдэг? Ногоо хэрэгэлдэв юм аа. Өдөртөө ер нь нэг хүүхдэд бодвол гитчнэн төгөргөөрч гэдэг юм уу? Эсвэл өдөртөө нийтдээ хүүхдэд хэдэн килограмм ногоо авч хэрэглэдэг юм бол? Өдөртөө бид 8-10 кг ногоо орж байгаа. Танаа хэдэн хүүхдэд? 200. Нэгдүгээр хоол. Хоёрдугаар хоол ногоотой урах. А танаах бол яг тэр 1650 төгрөгтөө нийлүүлээд ямар ямар бүтээгдэхүүн авч өдөрт хэрэглэж чинь тэр хүүхдийн калориг нөхөж чадчих байгаа юу? Одоо бас юмны бүтэн нэмэгдсэн байгаа энэ үед тийм ээ. А тиймээд өдөрт хүүхэд 1600-аас 1800 ккал илчлэгтэй хоол идэх хэрэгтэй. А тэгтэл яг өнөөдөр нөгөө юмны үн нэмэгдсэнээс болоод хүүхдүүдэд нөгөө жимсэх нь илүү сүй тарга цагаан идэх илүү их гэхээр бас нөгөө бочонтны үн дээр нөгөө үнийн дүнгээс болоод бас зарим хасагдчих явдаг. Гэхдээ бид нар аль болох хүүхдгээ илчлэг ккалор тааруулж хоолоо өгдөг. Материал авч өгдөг. Ямар ч гэсэн тэгээд өдөрт хүүхдэд хүргэж байгаа. А тэгээд нөгөө сүү хөтөлбөр хэрэгцсэндээ юу агаад өдөрт нөгөө хүүхдэд 100 грамм сүү тогтмол өгж байгаа өдөр болгоно. Хамгийн одоо хил калоритой зүйл нь энэ одоо таны хоолнд хэрглэж байгаа зүйлдээ сүү байдаг вэ? Ногоо байна уу? Мах байна уу? А тий ногоо мах ахиу урна л да бас. Тэгээд ногоогоо илүү нөгөө ногоо ихтэй ногоотой хоол урдаг өдрөө бол ногоо орсон үед килокалор бас арай илүү гоо яаж өгдөг. Ногоотой хоол их хэр хэрглэж байгаа танаа даа. 7 хоногт нэг ногоотой ор. Аа байцтай уур 7 хоногт 5 хоногт 7 хоногт нэг аа юутай тэмцтэй ууранд ногоотой шүл гээд одоо 4-7 хоногт чинь 4 удаа орно гэсэн үг. Амаах цацрал гэдэг. За өдөрт чи цэцэрлэг дээр хідэн удаа хоол идчихэ. Хоёр хоол. Хоол нь гоё амттай нь уу? Гоё. Хоолндоо чи юу цаддаг уу? Цаддаг. Дахиад нэмүүлж идмээр байвал багшаа нэмүүлье гэж хэлэх үү? Багш өөрөө нэмчихдээ. Чи сүү өгч нь өдөр? Удаа. Сүү өгч нь өсөрлөөс нь. Заримдаа өгдөө. Өнөөдөр сүү өснө үү? За, нийт хин гэдэг. Динжа хатам гэдэг. За, цэцэрлэгтээ өдөрт хэдэн удаа хоол идчихэ? Хаяр ямар өчтөр ямар хоол идсэн? Өчтөрөө чи хоолны цаддсан юм уу? Цаддаг. Дахиад нэмүүлэхээр болохоор нэмүүлж авъя гэхээр өгч нэ. Өгдөг. Сүү өгч нэ. 240 мянган төгрөгийн нөгөө
нэг цэцэрлэг 160 хүүхдэд цэцэрлэг хэрглэж байгаа. За тэргийн ингээд би сард нь өдөрт нь ингээд нөгөө хүүхдийнх нь итэх ёстой нормд ингээд 1654 бол идэж штэ нэг хүүхд. Тэгэд бодо цусах тэр 1650 төгрөгийн нугаан хоолны мөнгнөөсөө ерөөсө 50 төгрөг л нугаанд нь өгч байгаа. Тий. Тэгэд энэ ногоог би хангалтгүй баг хэрглэж яах гэж ингэж хэлж байгаа. Хэдэн төрлийн ногоо? Дөрвөн төрлийн ногоо л өгдөг. Тий. Тий. На сонгон өгдөг. Сонгон бол баг тэр бууз уушширтаа хэрглэж юм шиг байл. Төрөөс цэцэрлэгийн ахлах хэрэгтэй. Тэгэхээр та хүүхдүүдийнхаа яг өдөрт 1650 төгрөгтэй юу юу авч ийн тэр кил калори хэд орчин болж байна. Яг хүүхдийн тэр зохион ёстой хөдөлж чадсан болоо. За манай цэцэрлэгийн өнөөдөр одоо 37 оныгийн сэргэлтэх хүүхдүүдтэй. Тэгээд өдөрт хүүхд 1650 төгрөгийнхоо авч байгаа. Эсвэл дээрээ бол гэдэг нь итгэлтэй хэлж чадчихна. Өдрөөр одоо хоолны зэс нэг өдрийнхөө одоо нэг зэрэг хэлэхэд одоо өндөрч арга хэрэгтэй цэцэрлэг байна. Тэгэхээр өдөртөө хэд орчим гараа мах ч гэдэг юм уу? Яг тэрнийг яг одоо хөвгтөө 350 төгрөгөөр задлаад ямар ямар юм авч байна. Бид нар бол одоо тэгээд хөвгтөө одоо шттэй өдөртөө шцээр одоо авдаг. Өдөрт одоо 100-230 хөвгтөө гэдэг хэлээд хоёр насны ангиллаар баха 110 одоо нэг яс гэсэн хүмүүстэй баха энэ доор за хоёрнаас таамаас гэр яг нь нормоор л аваад байна. Тэгэхээр энэ хүүхдүүд мах төл эндээс ингээ харахад мах төлхөө хэрэглээд байна уу? Эсвэл одоо яг юу нэр манай хоол хэрэглэдэг вэ? Сүүс сүүс гэдэг жинс жинс хэрэглэж байгаа вэ? Манай хэрэг үндсэн яг 5 түүнийг одоо хэвчихдэггүй тийм нэг тогтмол одоо хэрэгж хэрсэн байгаа. Одоо сүнс үүтэхгүй мах тэгэл хүмүүсийн ногоо жимс жимсэг нь хэрхэн үүтэхгүй юм шиг байна. Энэ 54 дэх одоо тооцооч. Өнөөдөр 1650 төгрөгийн хоол бол хөөхтийн хоолны илчлэгийг одоо хангах үс юм төвшөнд бас хараахан хүрч чадахгүй байгаа. Тэгээд одоо харин бүтээгдэхүүний ийм үнийн өсөлтөөс шалтгаалаад тэгтээ харьцангуй цэцэрлэгүүд маань одоо аль болох мах мах бүтээгдэхүүн биш хөөхтөд нөгөө жимс жимсхний бүтээгдэхүүн гурлан бүтээгдэхүүн тийм сүүн бүтээгдэхүүнийг төлхөө өгөх ийм шаардлага байгаа байхгүй. Тийм учраас энэ шаардлагын хангах үүднээс эрүүл мэндийн яам хоол судлалын үндэсний хүрээлэн бас энэ дэр судалгаа хийгдэж байгаа юм байна лээ. Тэгээ энэ судалгааны үр дүнд бас энэ хөөхтө хоолны тийм ээ нэг хөөхтөд өгөх тэр бүтээгдэхүүний орц нормыг бас өөрчлөх ийм судалгаанууд хийгдээд явж байгаа. Тэгээ 2012 онд бас 13 онд дахин шинжилсэн. Тэгээд эргүүлээд эрүүл мэндийн яам энийг татаж аваад ингээ хөчнгөө олгочихсан байж байгаа. Тэгээд дахин шинжилгдэхгүй байж байгаа. Цаашдаа боловсролын яамнаас ямар бодлогыг барих вэ гэхээр 1650 төгрөгийн өнөөдөр төрөөс нэг хөөхтөд ингээ зарцуулаад явж байгаа. Тэгээд цаашдаа эцгэхээс энэ хоолны мөнгөний тодорхой хэсгийг эцгэхээс гаргуулахар ингээ бас судалгааны төвшөнд ингээ явж байгаа. Тэгээд хуулинд өөрчлөлт ороод бас эцгэх тодорхой хэмжээний ингээ мөнгөийг гаргахаар болов энэ 1650 дээрээ нэмээд эцэгчүүдийн мөнгөг нэмсэн хэмжээний тийм хэмжээний хоолны нормыг ингэж тогтоох ийм судалгааг өнөөдрийн байдлаар хийж байгаа. Тэгээд аль биесэр шийдвэр гараагүй. За тэгэхээр та бүхэнд маргаашийн цагаагаар хүргье. Thank you.
үзэгч та бүхэндээ би 17 цагт өнгөрч бүтэл анад болсон одоо болж өнгөрсөн үйл явдлын мэдээлэлээс тайлбарлан өргөсөн. Энэ удаа бид та бүхэнд өнгөрсч буу 7 анад удаа манай сэтгүүлчдийн бэлтгэсэн сэдвээ мэдээллийг хүргэсэн байгаа. Тэгэхээр энэ сэдвээ мэдээлэл гэдэг маань өөрөө загын нийгэмд болж бүтэхгүй байгаа тийм ээ бас анхаарал татсан ийм сэдвээ хүрээнд их сурвалжуудыг бас ярьж оролцож байна. Нөхцөл байдал ямар байгаа вэ гэдгийг ярилцдаг ийм сэдв байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хүрээнд бид бас багхгүй нилээдгүй сэдвийг та бүхэн бэлтэж хүргэлээ. Эх 7 анад бас иргэн бид та бүхэнд олон мэдээлэлтэй уулзах болно. Та бүхэн мэдээллийг хүргэж студид сэтгүүлч доктор Нандин Цэцэг Гамбат Ариун Тунгалаг нар ажиллаа. Анхаарал хандуулсан явдал баярлалаа. Өгсөж.